байцгаана уу, намайг Оюун Эрдэнэ гэдэг. Би та бүхэнд хүүхдийн тоглоомын сангийн төслийг танилцуулах гэж байна. Тоглоомын сан гэдэг бол бидний мэдих номын сан шиг гишүүнчлэлийн эрхээ нээлгээд хүүхдийн тоглоом болон номыг түрээсээр авах үйлчилгээ юм аа. Эцэгчүүд хүүхэдтэй тоглоомыг өндөр үнээр авч өгөөд л байдаг. Гэхдээ хүүхдийн нэг тоглоомыг идэвхтэйгээр сонгон тоглох хугацаа нь ердөө 45-аас 60 хоног байдаг бөгөөд энэ хугацаа өнгөрсөний дараа хүүхэд тоглоомоосоо уйдах, шинэ тоглоом авах сонирхолтой болж эхэлдэг. Ингээд нэг мэтгэд гэрээр дүүрэн хөглөрсөн тоглоом үлддэг. Хүүхдийн хөгжилд хамгийн шаардлагатай зүйлсийн нэг нь яалтчгүй тоглоом мөн учраас та тоглоомын санд нэгдснээрээ хүүхдийнхээ тасралтгүй өөрчлөгдөж байгаа хүсэл сонирхолд хямд үнээр тохируулан тоглоомоо сонгох, мөн олон төрлийн шинэ тоглоомуудыг туршиж үзэх боломжтойгоос гадна өөртөө байгаа хуучин тоглоомуудаа өөрт хэрэгцээтэй байгаа тоглоомоор солих боломжтой байгаа. Харин манай төслийн зүгээс та бүхэндээ олон улсын стандартад нийцсэн хүүхдийн бие торгуу материалаар хийгдсэн чанартай хүүхдийн нас болон биеийн хөгжилтөнд тохирсон ном болон тоглоомуудыг санал болгохоос гадна дамжуулан хэрэглэхдээ ариутгал болон халдваргүйжүүлэлтийн стандартыг дагаж мөрдөж ажиллах болно. За мөн хамгийн том ач холбогдол нь байгаль орчинд маш ээлтэй. Өмнө Говь аймаг одоогоор 75,000 гаруй хүн амтай, яг ийм тооны хүн амтай газар нутаг дээр жилдээ зөвхөн тоглоомын хог хаягдал 2 тонн үүсдэг байгаа. За тэгэхээр бид нар тоглоомын санг нэвтрүүлж тоглоомыг дахин ашиглах системийг идэвхжүүлснээрээ жилдээ 2 тонн хүртэлх хог хаягдлыг багасгахаас гадна байгаль орчинд ээлтэй эрүүл амьдралын тэм хэв маягийг дэмжиж ажиллах болно. За бид энэхүү төсөлд хамрагдсанараа хүүхэд өдрөөр ирээ тоглох боломжтой байр объектыг тохижуулах, мөн ном болон тоглоомын сангаа бүрдүүлэх төлөвлөгөөтэй байгаа. Танаг гэрт яг одоо хэр их тоглоом хөглөрсөн байгааг та нэг бодоод үзээрэй. Тэгэхээр хүүхдийн тоглоомын түрээсийн үйлчилгээ нь энгийн нэг үйлчилгээ биш, ухаалаг гэр бүлүүдэд зориулсан доктортой хэрэглээний шин соёл болох болно. Өмнө Говь аймгийн засаг даргын хамгийн газраас залуучуудын гарааны бизнесийг дэмжих төсөл хөтөлбөр хэрэгжүүлж аваад маш их баяртай байна. Тэгээ миний төслийг дэмжээрэй. Баярлалаа.